Цоослон бичлэгтэй тавтай баярал. Өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ надад шинэ жилийн бэлэг өгсөн. Тэгээд би тэрийг харин зүгээр харин харъя гэж бодоод байж юм. Тэгээд би бол өөрийнхөө бас л төрсөн нутагтаа ирсэн байна. Тэгээд эхний бэлэг харахад аймар гоё. Би ингээд өөрөө замын үүдэлтэй байсан. Тэгээд би тэгээд сайн шанд Дорноговьд ирсэн байгаа. Тэгээд би надын бэлэг бол эхний бэлэг бол ийм нууц ийм хайрцагтай. Тэгээд энэ эхний юм болохоор ийм хөөрхөн ийм бамбарууш ингээ урталдаг. Тэгээд ингээд бөөрөн болдог. Ийм. Тэгээд надад нэг юм лаа ирсэн байна лээ. Тэгээд би маргааш бас бичлэг хийнэ. Маргааш яг 12 цагт юм уу? Яг шинэ жил гарч байхад хийнэ шүү. Надын бичлэг үзээрэй. Тэгээд бид нэг 12 цаг гарч байхад хийхэд нэг намайг би нэг нийгмийг болж байхад хоёр моёр болж байхад бичлэгээ дэлтэлнэ.